За ингээд ШУТИС эрхэм хүндэт профессор багш Эрдэмтэн Суслаач нартай энэ өдрийн мэндийг хүргэе. За өөрийгөө товч танилцуулахад эрчим хүчний сургуулийн цахилгаан техникийн салбарын ахлах багш миний амар жаргал миний бэ 2012 онд Чомбогийн үндэсний сургуульд доктор зэрэг хамгаалсан. За тэгэл өнөөдөр та бүхэндээ бол эрдэм шинжилгээний өгүүлэлд засвар сайжруулалт хийх шүүмжинд хариу тайлбар илгээх сэдвээрэн тэлтгэлээ бэлтгэсэн. За тэгэд яг энэ ойлголтууд бол сайн батэрдэн багшийн илтгэсэн слайд дээр нэлээ сэтгүүлийн хянам магадлага гэж юу юм, яг энэ хянам магадлага юу хэдэ, хөндлөнгийн шүүмж шиглэгч одоо яг энэ та бүхний илгээсэн өгүүлэлээс юу хардын гэсэн энэ бүх ойлголтуудаа би түр алгасчээ. Яад бол санаа давцсан учраас. За ингээд хянам магадлагаг бид нар бол энэ зохиогч бол яаж хардын бэ гэдгийг би шок байдлаа нэг юм зураг олсон юм. Тэгээ яг үгээр би ч гэсэн анхны пепер явуулаад ингээл бон хүлээлттэй цаана юу болж байгааг бол яаж гэдэг бол ямар өрөө сонгогдсон бол ямар асуултууд ирэх бол гэсэн бон хүлээлттэй байдаг. Яг л нэг юм зураг төсөлд байдаг байсан. За ингээд өгүүлэл маань онлайн ихэнх олон улсын эрдэм шинжилгээний сэтгүүлүүд онлайнаар эрдэм шинжилгээний өгүүлэлээ авдаг. За өгүүлэл авснаас эхлээд төвлөхөөс татгалцсан эсвэл хөвлөхийг зөвшөөрсөн хариу иртэл өгүүлэлийн статус хэд хэд одоо өөрчлөгддөгөө. Иймд илгээс өгүүлэлийнхаа статус тус бүрийг мэдчих шаардлагатай. За ингээд сэтгүүлээсээ шалтгаалаад өгүүлэлийн статус баг зэрэг өөр өөр байдаг боловч дараах нийтлэг хувилбарууд байж болно. За ингээд цаг бага байгаа учраас энэ нэг бүрсэл ингээд тайлбарлаад яваад яг уу та бүхэн сайхан дэлгэрүүлээд уншиж байна. За тэгээд сэтгүүлийн онлайн портал руу бид нар судалгааны өгүүлэл илгээсний дараа сэтгүүлийн редактороос хариу автлаа ингээд 2-6 сар зарцуулна. За ингээд тодорхой хугацаа зарцуулсны дараа бид нар дараах дөрвөн төрлийн шийдвэрийг одоо шүмжлэх зөвлөсөн сан харгалзан сэтгүүлийн редактор гаргадаг энэ дөрвөн шийдвэр. За хамгийн эхлээд мэдээж зэрэг зөвшөөрөгцөн ингээд шууд зөвшөөрөгцөн шийдвэр гарна. За энэ бол мэдээж зэрэг бол маш ховор тэгтээ тохиолдно. За энэ үед бол өста эрдэмтэн судлаач маань өста бялуу ваах шампанс бүгд болохад бом баяр хөөрүүлнэ. За дараа чи нэг хувилбар бол мэдээжэр маш бага зэргийн засвартай тэгтээ зөвшөөрөгдөн. За энэ бол бас нэлээд тохиолдох боломж өндөртэй. За хамгийн их найдвартай ер нь бол бас найдвартай бустай тэгтээ ер нь бол өөрөө шалцохогч шалтгаалсан ервайс хийж чадах юм бол энэ major revisions гэдэг энэ шийдвэр бол бид нар яг өгүүлэлдэр засад сайжруулах тодруулах маш олон санал шүмжлэгчээс ирсэн ба уг санал шүмжийн дагуу өгүүллийг нэг бүрчлэн сайжруулсны дараа дахин сэтгүүл рүү явуулснаар өгүүлэл маань зөвшөөрөх боломжтой маа гэсэн юм нааштай хариу хүлээж авах боломжтой байдаг. За ингээд дараа нь бол мэдээж иржэгт буюу татгалзах гэдэг хариу авах нь тий. За энэ бол ер нь нийт тухайн сэтгүүлийн редакцт ирсэн нийт өгүүллийн бараг 40-90% нь бол ийм хариу авдаг байгаамаа. За тэгэхээр тодорхой цаг хугацаа хөрөнгө хүч сэтгэл санаагаа бүрэн зорцуулсан энэ судалгааны ажлын өгүүлэлтэй редактороос хэвлүүлэхээс татгалцсан хариу аавна гэдэг бол мэдээ судлаачны хувьд таатай биш. Иймд дараах түгэмэл гарах алдаануудыг зайлсхийг би зөвлөж байна. За энд юу ордог вэ гэхээр те. За судалгааны агуулга нь тухайн сэтгүүлийн зорилготой нийцэхгүй байх. За энийг бид нар эрдэмтэд зүгээр scope гэж ярьдаг те. Сэтгүүлийн зорилго чиглэлтэй нийцдэг байх. Энэ за хоёр дахь том алдаа бол энэ сэтгүүлээс гаргасан зохиогчдод зориултын зааврыг зориулсан зааврыг дагаж мөрдөөгүй байдаг. Энэ guide for after гэдэг. За энэ хоёр санал маань одоо энэ татгалцсан авах санал авах шалтгаан маань энэ ерөнхийдөө desk reject гэж ярьдаг. Шууд editor-ийн гараас татгалцаж байгаа гэсэн үг. Нэгс review-ор боёо шүмжлэгч рүү очихгүй байна. Нэгс нөгөө 40-90% нь бол шат ингэж татгалцсан ариу авт юм аа. За тэгвэл цаашлбал нөгөө хөндлөнгийн шүмж хангалттай тооны хөндлөнгийн шүмж томилогдоогүй эсвэл зохиогч өөрөө нэг хөндлөнгийн шүмжийг санал болгохтой тохиромжгүй шүмжлэх санал болгосноор бас энэ татгалцсан санал авах боломжтой байдаг аа. За тэгээд мөн санал шүмжийн дагуу нэг бүрчлэн хангалттай засвар хийх сайжруулалт хийгдээгүйгээс болж татгалзсан санал авч болох нь байна. За ингээ эрдэм шинжилгээ нь хил зүг найруулах ойлгомжгүй нөгөө уншууртай байдал нөгөө ойлгомжтой байдал нь тодорхой бос гэж ойлгож болох нь тий. За
За тэгээд ер нь бол дараагийн нэг чухал алдаа гэвэл өгүүлэлд засвар сайжилт хийлгүү зүгээр дахиад ресабмит хийчихдэг. Нөгөө ревижн байхгүй шууд ресабмит хийчихээр бас энэ бол зөвшөөр татгалзсан санал авах гол шалтгаан болдог аа. За гэхдээ редактор шүмжлэгчийн татгалзсан үндэслэл бүхий үндсэндээ зөв үнэлгээ шалтгаан тайлбартай захиа бичиж явуулдаг учраас судлаач та бүхэн өгүүлэлд гарсан санал шүүмж алдаануудаа засварлаж улам сайжруулад өөрчлөлт дэлгэх боломжтой учраас энэ иржээсэн гэдэг бас цаастай өөрийнх нь ажилд таны өгүүллийн чанар бол анхуулгад үнэхээр цахин сайжруулалт бол ёстой юм ба гэсэн ойлголт авч өөрөөр харах хэрэгтэй гэж та бүхэн зөвлөж байна. Хэрвээ ийм санал авбал би ч гэсэн мэдлээ олон удаа ингэ санал авч ирсэн ихний нэг хоёр өгүүлэл дээр. За тэгээд та гол нөгөө minor major revision буюу юу вэ? Revision and resubmit гэсэн редактын шийдвэр нь бол таны өгүүлэл дээр засаг сайжруулах тодруулах маш олон үндслэлтэй бодис санал шүүмж байгааг илрүүлсэн ийм санал үү гэдэг. Энэ бол бас бидэрт маш их найдварт хүрэлж байгаа редакторын шийдвэр гэж ойлгож байна. За тэгээд за ингээд засвар дахин засварлах сайжруулахтаа баримтлах гол 3 дүрэн байдаг. За энийг бол golden rule гэж ярьдаг. За энэ бол бичигдээгүй дүрмж гэж бол мэднэ тэ. Юрд бол гол дүрм юу вэ гэхээр respond completely буюу бүрэн төгс байдлаар нөгөө шүмжлэгчийн санал шүмжинд хариу өгнө. За ингэж хариу өгөхдөө маш игэлдэг nice-га respond politely гэдэг илтгэлээ. Компьютер ингэж компьютерт засварулж хийж хариу бичгтэй. За дахиад гурав дахь гол алтанд дүрэн бол нөгөө шүмжлэгчийн өгсөн компьютерт юу замн нэг няцаалт хэрэгтэй байвал заашгүй баримт нотлохотойгоор ата хариу цахаа бичих ёстой маа гэдэг энэ гурван алтан дүрм байдаг л да. За. За тэгэл өгүүл дахин засварлах арга барилгын үед би өөрөө туршлагаас ярьж байна л да. Мэдээж салбар болгоны өөр тэгэд ирж байгаа шүмжүүч гэсэн өөр байдлаар ирж байна. За ерөнхийдөө бол мэрэгчлийн болон хөндлөгийн шүмжлэгчээс ирсэн саналын дагуу өгүүлдэг дахин засвар өөрчлөлт оруулах чанарыг нь сайжруулах та бол яг үгээр цаг хугацаа болон хөрөнгө хүч шаардах байдлаар нь тухайн шүмжлэгчээс ирсэн комитүүд 2 хуваац нөгөө цаг хугацаа хөрөнгө шаардах байдлаар энэ болохоор амархан засагдах боломжтой засагд мэдсэн хүндрэлтэй цаг хугацаа шаардсан хөрөнгө хүч шаардсан гэсэн байдлаар ингээд 2 ангилчиж байгаа. За амархан засагдах боломжтой ямар комитүүд ирж болох вэ? За зэнт жишээ нь ингэж л та хүснэгтэйг зарим мэдээлэл хүснэгт болон оруулаач тэгвэл илүү ойлгомжтой гэсэн юм нэг шүмжлэгчийн санал байна. За энэ бол мэдээж амархан засагдах санал гэж олж байна. За зарагийн нэг амархан санал засагддаг санал бол одоо юм байдаг. Нөгөө референстэй нэмэлт одоо ишлэл авах пеперийг ревьюер санал болгодог. За энэ бол мэдээж бас нэлээ амар хялбар аргаар шүмжлэгийн шүмжлэгч өгсөн санал тайлбар бичих боломжтой байдаг. Харин ер нь нэлээ хэцүү засварлагад одоо хэцүү хугацаа шаардсан хөрөнгө шаардсан комит бол яадаг вэ гэхээр туршилтаа дахин хийж үр дүнгээ баталгаажуулна уу таны туршилт чинь өмнөшл муутай харагдчихна гэсэн юм комитүүч гэсэн юм. Энэ бол мэдээж маш их хугацаа хөрөнгө шаардсан учраас энд бол хэцүү комитэнд багтааж болох юм аа. За тэгээ одоо яаж эхлэх вэ гэхээр дахин засварлах сайжруулалт хийх хүндрэлтэй санал шүмжүүдээс мэдээж эхэлнэ. За тэгээд за ингээд мэдээж хамгийн чухал анхаарах зүйл бол нөө дүмэн дурдсан чинь те шүмжлэгч өгсөн бүх санал шүмжинд анхаарал хандуулна. We must address all comments гэж чинь те all comments бүх санал шүмжинд анхаарал хандуулна. Нэгийг ч орхидуулах ёсгүй. Хэдий ямархан байсан ч гэсэн тийм үү. Гэхдээ энэ анхаарал хандуулна гэдэг маань нөгөө гэдэг нь өөрийнхөө төвшүүлсэн сэнийлэг санаа ойлголт үр дүнгээ шүмжлэгчийн саналын дагуу бүрэн өөрчлөн гэсэн үг биш. Учир нь 100% шүмжлэгчийн зөв байх чадваргүй. Иймэд хамтран цохогчтойгоо одоо ярилцаад аль санал шүмжийг нь хүлээн авах вэ? Аль шүмжийг нь баримт нотлохоор нцаах вэ гэдгийг
тодорхойлж гээд өгүүлэлд засварлж эхэлнэ. За ингээд энэ хүү слайдд сэтгүүлийн редакторт хариу тайлбар захаа бичих ерөнхий форматыг харуулж байна. За захаа бичгтээ гол анхаарах зүйл. За хариу тайлбар захааг ер нь response letter гэдэг. За ингээд захааг бичгтээ гол анхаарах зүйл нэгдүгээр нь юу байх вэ гэхээр за захаа хүлээн авах редакторын нэр дээр хаягдсан байх хэрэгтэй. Ягаад гэвэл тань томилогдсон редакторын нэр тодорхой учраас dear to home гэдэг ингээд хинт хаялгаж байгаа нь мэддэгдэхгүй тийм хаос орхиж болохгүй. Заавал редакторын нэр дээр хаяглах нь сна. За дараагийн гол анхаарах зүйл бол өгүүллийн ID дугаарыг оруулахдаа нөгөө R1 одоо энэ зургийн дээр R1 харуулж байна. R1 буюу дахин илгээж буй өгүүллийн эхний хувилбар гэдгийг зааж өгөх ёстой байдаг. За гурав дахь анхаарах зүйл юу вэ гэхээр хөндлөнгийн шүүмжлэгчэд үнтэй санал зөвлөгөө өгсөнд нь талархаад яг уу заавал талархсан хэлбрээр хариу тагтлаа бичнэ. За учир нь энэ өгүүл хөндлөнгийн шүүмжлэгч ингээд танхуу центр үндсэндээр хийгдэж цаг цаваа гаргаж энэ болгонд та одоо судлаач бид нар энэ чигтээ байнга талархсан хэлбрээр одоо хариулах ёстой. Гол одоо анхаарах зүйл бүгэвэл өгүүлэлд гол засвар өөрчлөлт орсон хэсгийг одоо ямар байдлаар харагдах үед тодруулсныг дурдах хэрэгтэй. За энэ талаар хайлайт хийснийгээ бүр ингээд тийм хайлайтаар хийсэн, ийм өнгөөр тодруулсан гэдээ бүр маш тодорхойгоор тайлбарлах хэрэгтэй. За энэ бол хариу тайлбар цахаа бичих ерөнхий формат. За тэр хариу цахаах тайлбарынхаа доор бид нар одоо яах вэ гэхээр комментуудандаа хариу нис цаах ч юм уу контентаа одоо санал нэгж байгаа тэрний хариултыг бичнэ. За ерөнхийдөө танаас ирсэн энэ хариу тайлбар захаг редактор уншин санал шүмжэнд хангалттай бүрэн хариулсан хэсгийг сайтар шалгадаг. Иймд өгүүлд гол засвар өөрчлөлт орсон одоо хэсгийг ямар байдлаар харагдах вэ тодруулсныг одоо тодруулж болох вэ гэвэл одоо хариунд цахаанда шүмжлэгчийн одоо өгсөн бүх санал шүмжинд засагдчих би үндсэн өгүүллийн хэдвэр одоо мөрөнд хэрхэн өөрчлөлт оруулснаа тодорхой бичнэ. За энэ да тий. За жишээ нь одоо юу яасан бэ л да нэг миний одоо өгүүлэлт одоо сабмит хийсэн өгүүлэлтээр нэг ревьюер ингэж санал өгсөн байна. За ингээд нөө сорц бэлтэх үеийн одоо хатаах шатаах туршилтын нөхцөлийг бол тодорхой биш байна. Энийг тодруулж өгнө үү гэдэг. За ангингууд би хариулахтай яа гэсэн бэхээр одоо хуц тавд байгаа одоо тий юу аа тий хуц тавы одоо дулаанаар бид нар энэ нөхцөлийг тодорхой оруулсан шүү гэж ингэж хариултаар ингэ тодорхой оруулж байна. За цаашл бол одоо мэдээж хэрэг энэ бол яг энэ үгээ бол хариу дахиад тайлбартай гэж байна. Тэгвэл өөрчлөлттэй яах вэ гэхээр яг нь яадаг вэ гэхээр улмаар засагдж буй үндсэн өгүүлэлдээ эдгээр өөрчлөлт сайжруулалт хийсэн хэсгийг өнгөөр ялгаад тэгээд ингэснээр сэтгүүлийн редактор тамар хэлбэр харагдах байдлаар ялгаж болох нэ. За ингээд би яах вэ гэхээр нөгөөд засагдчихвээ эрдэмчнүүдийн өгүүлэлтэд нөгөө сорцын шатаах үеийн туршилт явуулсан бүх параметр утгуудыг за мөн ашигласан төхөөрөмжийн модель загвар зэргийг дахин засварлаж дахин одоо засварлж би өгүүлэлтэд тодорхой оруулж улаан өнгөөр ялгаж бичсэнийг одоо энэ жишээнээс харж болох нэ. За тэгэхээр цаашлах үнэ хариу тайлбар цахаа бичгтээ энэ шүүмжлэгч өгсөн бүх санал шүмжинд хариулт өгөхдө талархсан байдлаа. За санал нэгдэж буй байдлаа. Бүр эсвэл шүүмжийг найрс хэлбэрээр няцаах үедээ хэрэглэгдэж болох үед төгөөмөл өгөх хэллэг энд харуулсан байна л да. За би agree with Fred гэдэг. За бид шүүмжлэгчийн одоо саналтай нэг байна. Гэвч гэж байгаа бас ингээд нцааж илдгээр нцааж болдог юм. Ингээд хэл зүгүүдийг оруулсан байгаа. За тэгвэл хариу за энэ бол зүгээр явдгаа. За шүүмжлэгчийн саналыг хүлээж авах
авсан нэг зарим нэг жишээгээ би одоо энэ харуулж байна л да. За би энэ 2019 онд энэ пепер хэвлүүлэх юм өмнө надад миний энэ пепер бас major revision гэдэг хувилбартаа надад ирсэн байгаа. За энэ хариундад маш олон комментуд ирсэн. За жишээний эхний шүмжлэгч маань надад ингээд ийм эхний шүмжлэгч маань ингээдчлээ. Яач вэ? Тухайн сэтгүүл бол одоо маш сонирхолтой юм аа, яг энэ талбартаа гээд ингээд эхэлж мэдээж илдэг байдлаар шүмжлэгч маань эхэлж бичсэн. За тэгэхдээ би мэдээж маш илдэгээр бидний ажлыг одоо эргээ харсан бас харж байгаа ингээд шүмжлж чадаад баярлаа гэх тээ. Тэгээд энэ дээр болохоор яг үгээр нөгөө зурган абстракт бол маш ойлгомжгүйгээр зурагдсан байна. Энийг мэдээж сайжруул зурно гэсэн юм хүсэлт ирсэн. За энэ мэдээж зөвшөөрөгдөх үйц алдаа байсан. Би зурган абстрактаа нэг утгагүй нীলээ том зай эзлэхээр зурсан байсан учраас энийг би одоо дахин зураад ингээд өөрийнхөө хариулт юу гэж өгсөн гэхээр бид нар өндсөн пепер дээр зурган абстрактаа сайжруул сурлаа гэсэн маягаар ингээд хариулт өгсөн байна. За тэгвэл зарим нэг шүмжлэгч коммент бол ингээд үнэхээр зөвшөөрөхгүйгээр тий өөртөө санал нийлэхгүй байж болдог. За энэ үед шүмжлэгчийн саналыг няцаахан зүйтэй. Яагаад тэгвэл энэ шүмжлэгч гэдэг маань бол өөрийнхөө зүгээс өөрийнхөө туршлагаас л та энэ шүмжлэлийг хийж байгаа. Зарим тал дээр бас алдаа гарах магадлалтай. За жишээ нь энэ пепер дээр олоо яг бас энэ бол юу байсан? Minor application revision байсан. За энэ дээр бол review маань ямар алдаа надад гаргасан санагдсан бэхээр нөгөө introduction part-д ийм алдаа байна гэд яг ийм өгүүлбэрийн алдаа байна. Энийг заснуу гэд. Гэтэл миний энэ яг өгүүлбэр бол introduction part биш. Abstract буюу хурангуй хэсэгт яг ийм алдаа байсан учраас би энд болохоор за энэ шүмжлэгч бол бодвол абстракт байгаа өгүүллийг ингэж онцлсан бизээ. Тийм болохоор шүмжлэгчийн сандын дагуу бидрэг энэ өгүүлбэрийг ингэж сайжруулж бичлээ гэд ийм аягаар би шүмжлэгчийн сандыг бас няцаасан байдаг юм аа. За ингээд ер нь бол эцсийн за хамгийн эцэс бидрийн өгүүлэл маань зөвшөөрөгдснөөр бидэрт маш олон туршлага бий болно. За ингээд энэ маш олон туршлагыг бид нар би одоо энэ маш хошин шог байдлаар илэрхийлсэн мемо зургийг харуулж байна л да. За анх өгүүлэлээр явуулахад бол бид нар маш баяр хөөртэй юуж бодоог гин цайлх хүмүүс байсан бол ер нь бол одоо зөвшөөрсөн гэдэг хэвлэхээр зөвшөөрсөн гэдэг энэ шийдвэрийг авсны дараа бид нэлээд туршлах суудсан. За бас цаг хугацаач их явсан байдлаар энэ зургаас харагдчихээн тийм үү. За тэгэхээр ер нь бол ямар туршлага бид нар суух ёстой бай гэхээр за өгүүлд байгаа бүх одоо ойлгомж бүх ойлголтуудаа детальч нэг нэгэнгүү тэгтээ тодорхой бичнэ. За ингээд өөрийнхөө ажлыг 2 3 дахин шалгана. Гадны үнээр уншуулна. За тэгэх бусад авторудаа хянуулна. Шалгах бас дахин шалгал гэсэн одоо өрмөр явна л гэсэн. За дараач бол заашгүй шүмжлэгчийн комментийг заашгүй одоо анхаарал тавна. За энэ. За дараа нь бол англи хэлний бичгийн англи хэл буюу академик англи хэлний чадвар бол маш сайн байх хэрэгтэй. Ингээд өгүүл бичих тоолнд бидний энэ чадвар нь ихээр сайжирч туршлах сууд юм аа. За тэгээд мөн адлын юу байна те? Одоо энэ өгүүлийг бичихэд тусалсан бүх хүмүүстэй талархал илэрхийлэх ёстой. Энэ бол хамтын бүтээл. Ер нь бол энэ эдгэн шин өгүүлбэрүүд бол дандаа хамтын бүтээл. Бид нар коммент хэсгээр дандаа V гэж B I биш V буюу B биш bit гэж хариулдаг байгаа. Тийм болохоор бусдад дандаа талархсан сэтгэлээр энэ илэрхийлэх хэрэгтэй гэж тий. За тэгээ энэ бас юу суралцж болохгүй гэхээр бидрийн одоо явуулж байгаа хилтгэл одоо өгүүлэл маань шин оригинал өмнө хэвлэгдэж байгаа байх ёстой гэдгийг бид нар ойлгож авах ёстой. Тэгээд өөрийнхөө байнга өөрийнхөө эдгэнсэний үг бичиж байгаа өгүүлэлтэд шүүмжлэл таад, өөртөө шүүмжлэл таадад энэ дээр жаргал алдаа байгаа юм болов уу? Энэ дээр хянах ёстой юм болов гэсэн шүүмжлэл таанснаар бидний өгүүлэл маань зөвшөөрөгдөх боломж нэмэгдэх юм аа. Эцэст нь мэдээж эрэг одоо судлаачийн ёс зүйг
дах хэвээр юм аа. За ингээд цаг бага бага очирвэш маш хурд төргийн ажиллаа миний ярих өнөөдрийн сэдв бол ингээд дуусж гээ. Та бүхэндээ баярлалаа.